Халдах юм лээ. Чи ууж чадахгүй гэдэг. Барьж чадахгүй. Барьж чадахгүй. Өндөр болж байгаа. Бууз сандраа бууцаа идэх гэдэг. Таашка хамаг бууз авлаа гэж. Бууз гэж үхлээ. Оо хөлийг өчгөлж яваад байна. Яаж байж илүү хамаагүй хамаарсан юм. Хамаагүй хамаар шүү. За. Ширээ жижигдээд их юм. Энэ хөдөө айл чинь ийм ширээд байдаг үстэй. Яг л юм л үү. Болоод байт юм да. Ор мортой юу? Хавир дээр ор мортой юу? Цаана утгүй шүү. Авахшилтай шүү. А нэг юм мэддэг шүү. Энэ ялчгүй дээлбэл өмсгөр ялчгүй нэг Угшил авлаа гэж. Угшил мугшил. Нутаг мутаг тий. Аварга маварга өгнүүд араас игээд орж ирж байна. Өөрөө их төхөр. За хожиг байхаа. Тэгээд гоё бачсан баярлаа. Нэг татсан тий. Өндөр болж байгаа. Бууцаад бууцаад. За бууз та та ингээд авсан юм уу? Тийм тавч. Бууз сандраа бууцаа идэх гэдэг. Таашка хамаг бууз авлаа гэж. Бууз гэж үхлээ. Зүгөө байгаа шүү. Орхиод явж идэх шүү. Оо хөлийг өчгөлж яваад байна. Яаж байж илүү хамаагүй хамаарсан юм. Хамаагүй хамаар шүү. За. Та бууз идсэн байна. Би Бантыг авчихдаг байжээ. Бага бага таглаад байгаа юм. Энэ байцаа доор нь явчихсан гоё. Нүдэ Тэр дээрээ тавьчих. ширээ жижигдээд их юм. Энэ хөдөө айл чинь ийм ширээд байдаг үстэй. Яг л юм л үү. Болоод байт юм да. Ор мортой юу? Хавир дээр ор мортой юу? Эсвэл мөртөө болоод идэв үстэй. Нүг наад залуу. Ой ой ой. Өө багны газар гарчих юм аа. Энэ миний газар явдгүй штэ. Танаа яра одоо бүр гарах дургу болчихлоо. Харин тийм. Маа бамаг гарах айгуу дургу. Угаасаа амархаар идэх зүйл дургу шүү. Гараад явчих юм бол ядраад байна, ингээд өсөөд байна. Яа нөө хизээ гэртээ арих юм бэ хөө. Ядаргаа болж байгаа юм чи. Одоо жоохон том бол хол явна шүү дээ. Юм бол. Тэрнээс хэлсэн болно. Тэгэнгүүт хол яваад юмд явна шүү дээ. Тэгэнгүүт нь юм идэх ихээр энийг идэхгүй. Тийш орох. Үгүй энэ л орохгүй. Ингээ битээр чинь тийш ормоо бүр лай юм лээ. Хоёроос үлдээ боли зүгээр Тэгээд хэдэн километр одоо хэдэн одоо хэдий одоо хизээ явах хизээ буцах юм ингээл. Айж 50 байх. Болохгүй. Арих уу яах вэ? Өнөөдөр даварцсан тэгж чинь хоол идэж байгаа гэдэг өчтрийн хоол халааж өгсөн чинь. Оо дахиад шүлтээ олов. Дүрс явж байгаа ч. За битүүний өдөр уурж чадахгүй. Миний хөө цаа чи Африк түүхтүүд хоолгүй байгаа шүү дээ. Чи яагаад давраад байгаа юм бэ? Ямар ч хоолгүй хүмүүс зөндөө байгаа гэдэг. Ба тийм. Ер нь бол Одоохондоо тэг яриа. одоохондоо ч хэлэхгүй л дээ. Ер нь бол тэгэл жоохон номроод ирэхээр цуг явахаас ч төгтөө. Сүлдө битэрч баг мөнгөний нөгөө тэгээ нөгөө найз майстайгаа явуул тэр нь баг тэгээ өөртөө хоёулаа явахд амар юм чи. Хоёулаа тааваараа ийш орвол орчих ингэж хийдэг. Бид нар ч одоо ээж автаа явахаар ба эрэлдэг байсан мэт дээ. Хүүш юм юм. Ажлаа ховор явж байсан шүү дээ. Яж яах дээрээс нь. Тэгтчээд эдгээр ч одоо бүр дагуулаа юу гэдэг гарч тий гой санагдаад явмаар гой санагдаад тэнчнээ баймаар юм санагдаад хөөе хизээ явах юм хизээ гэртээ ингээ Одоо харих уу болж байна уу? тэгт юм нэг Яах юм уу? Зам нээж байгаа би чи. Тэгээ маа товч бас дэндүү зөгт юм аа бас. Арай чагтуул. одоо даах вэ 4 5-аас зүрхтэй ихээр бас. алчвал гэж юм Тэгээ өөрөө ингээд би бас нөө томтойгоо зууралдангууд бас бяртаа тий. Аюу бяртаа мэдлээ. Энэ олон эрэгтэй бол тэгэл л. Одоо тэгээд нэгэндээ даруулахгүй бол манай ч одоо томодоо даруулахгүй л гэдэг үү бодвол. өдөр чинь нэг ахмахаас амар аяа штэ манаас аяхгүй мөртлөө тэр чи эрхмээ чинь хүчээгээс бүр каш хайж байгаа юм чи бүр гачин болж байгаа юм чи манай өрөөр гөлөөг тоож байгаа ч юм Баг нь болгоороо мөр болом даа. Ах нар тэг яаж ч дүүтэй гэсэн. Яаж том агна шүү дээ Монголд байдаг. Тэрнээс энэ гурав өстө гүлэг авч байгаа юм шиг. Бид хоёрыг яв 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 гар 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 гэл те. Энэ хоёрыг ороод ирэхээр л энэ гурав ингээд гэр буулгаад ирдэг юм. Битэрийг бол битэр тэгэл нэг баахан явж байгаад эренгүү чи гэр мэр цэмбгэр нөгөө гурав чи ингэ сууцаа. Орж ирээд байхгүй. Хоорондоо ярилцж барилцсан. Өөр хов зов зөөгөл дэрвэж. Ямар санагдав хүү өдмөр санагдав. Цаанаас нь ихэгдээд дөө. Тий. Залгах чи нэг. Битүүний өдөр чи нохоо зодож болдгоо гэж шүү тийм ээ. Тэ нохоо заслуулж болохгүй. Ийлж илж байгаа л гарч ирлээ. Дөөбөгөө юу. А нөгөөд бас Татсан уу? Цацсан цацсан. Үүдэн шүү дээ. Бас юу юм а те? Нэг бас юм а да. Чи янзлсан юм уу? Бас юу. Үгүй. Нэг толгой маяг юм харагдаад л үүдэнд. Наад нь дутуу бааж орж ирээд өгсөн очиж. А тийм юм лээ. За за өөр өөр юм яриа да төгөл. Ой ой халуун. Тэр яг халуун руу. Өмнөх хүмүүс мэдэхгүй дээ. Хэлэхгүй л За тий. зүгээрээ зүгээр. Мэдэхгүй юм чи. Монголд өвөл яг энэ гэр дотор байдаг нэг бэлээ чи ингээд цаснд ингээд яачдаг ш. Тэнгууд энэний доор нь гутлуудаа тавиал Тий. энэ Уур савсаа. Яндан манд нэр бэлэг хальт нааж авч маваал тэг тэгж хатаадаг байсан ш тий. Өвөл их цастай цагаан сар их гоё идэг шүү дээ. Хөсөөс одоо тийм цас байхгүй юм л шүү дээ. Тэгээ морь имэйлээр нь таньдаг хин ирснийг нь. Айд хин ирснийг нь. Би ч хөдөө мөдөө их аалта зүг цагаан сар их явдаг гэсэн чи. За сайхан мэдвэрж гин үү. Аа та сайхан төрж байна. Галтай юм. Энэ жил чи өстө аюу сайн жил гэж ш тий. Чи гүнхэж байгааг гал зэлж чинь. Бичиж шүү дээ. Наач бичиж гинэ. А энэ бичээд байгаа юм уу? Энэ над руу ороод хань би намайг бичээсэн. Энэ та хоёрыг бичиж байгаа. Тэр нь бид бид нарыг бичиж. Аюу сайн жил гинэ ер нь. Тий. Энэ жил гал мөрөн жил. Гэдэг чи мөхчүүл чи. Тэгээ энэ жил чинь энэ жилийн мөхч. За сайхан бүтэрж гин үү. Тэгээд энэ жилийн мөхч 256 мөх их хөрөлдөж байгаа юм байна. Тий 256 хэлж тий. Тий. Тийм тэгээд битүүний урд өдөр эхэлсэн юм байна. Батзүүрээс амар ам авч илээ шүү. Би тэ хин төрөөс нь мэдэхгүй л те. Зүгээр сайн шүгийн 8-ын барилдаа нэг үзсэн. Лав гэрэл гээд нэг Тий. заан төрүүлсэн нэ улсын А зан. тийм төрөлт юм. Төрүүлсэн гэж. Оо. Тэгээ хин хоёрт орсон гэж. Ханга. Ханга зүрсэн гэж. А хин хоёр тунсан юм. Ханга Батмагны хоёр тунсан юм. Тийм тэгээд Тийм үү те. Чи хэдэд унтсан? Орхон чи хоёрын даванд явдаг гэсэн. Миний хүү ингэ. Баяр гэсэн юм байна. Жохон бахт ингээл яг энэ орон дээр унтж байгаа л өглөө бол ганцшгүй те. Яг ингээл тооноор нарны гэрэл тусч орж ирэл. Тэнгуут л ингээл хаяын сусар масар ингээл нарны гэрэлт ятсан. Зун уу? 100 их гоё идэв. Хаяагаас өгчдөг. Даяагаа сөхөн. Гой гой салхилдаг тий. Тэгээ яаж дандаа бид нар сөхтэй юм чинь эрэгтэй хүмүүс. Өө гарч хаяагаас сөх. Би хаяагаас сөхөлтэй мастер байсан шүү дээ. Сүүлдээ хаяа сөхсөр байгаа ингээд хурууны өндөг ингээд юм руу чигтэн шүү дээ. Өө өө би ч игдэг байсан араа. Сөхүүллээ жоох маяжгаад буулгана. Бүр би зүгээр нэг юм конопт байсан юм шиг. Коноп шиг. Тэгэл тойруулж буулгаад тэгэл жоохон хүүтэн даард юм байдیں۔ Тэгээд буцаа буулга молго гайл. Тэг би гарч буулгаад гэсэн. Өрхөө татна бас. Мороор бол яндан авч өрхөө татна. Өтөн шүү өрхөө татна. Энэ оюун чимэг өнөөдөр өрхөө татчих чадахгүй байсараа л намайг ирээ. Тэгээ би ирээ нэг Ёстой энэ энэ гэрийн гэр дээр чи өстө үсэрч гардаг байсан юм да. Өстой яг энэ доошо. Тэгээ би чи энэ гэр намаа даах хэмжээний байсан гэр чинь жоохон байсан. Энэ бүсүүрэн дээр ингэ гიშгэж хагаад ингээд ингээд гардаг өстэй. Үгүй авирдаг байсан. Тэг гэр дээр гарахад нэг нэг юм гоё те нэг өндөр том болцсон юм шиг байсан шүү дээ. Нэг хөдөөний хит хоног дараалж бороо орох тэр өстэй аюу хэцүү. Цутарчдаг шүү дээ. Йоо өстэй амар үү шүү дээ. Гуниг болно те. Жоох хүүхдүүд ингээд зарим гүйлгэж мүйлгээд тэгээд мэдгүй яа тийм. Өстэй амар гонигтай шүү дээ. Тэгээ сүү сайл ядаргаатай, үнэн ядаргаатай. Юу гарч ороод нэг шээж чадахгүй Тийм, тэгээд нэ сүү сайландаа бас орох нь хэцүү, туул муулаа татах гатах гайлс. Бөө ажил. Тэгээд нөө орой олохоор имэний хувийн орлоод ирчих. Ийшээ шээ гэл. Тийм шүү дээ. Өндөр яд. Хувийн шээ гарахгүй ийшээ шээ гэл. Тэгээ шүнжээгөө шаагчдаг те. Йоо, өстой цутар. Тэгэл тэр хөдөөч аавын дүүнрэнд байдаг гэсэн чинь. Тэгэл анаа тэгээд намаа маллаал, бандаа шундаа суугаагаал тэгээд ийш яагаал. Тэгээд явдаг гэж те. Одоо бодоход анааг ингэ бодоход нэг 12 3 тал хүүхэд байгаа байхгүй. Дүүн ихэд ч одоо нэг 9 тоо ч юм уу те. Тэгэл 12 3 та хүүхдүүд хөдөөж ажилтаа тий. Хөдөөний хүүхдүүд аягүй Ажилтаа ажилтаа. шүү дээ. Тэгэл дүүнер мүүнер. Бараг л нэг 8 9 хүртэл зуны 3 сард тэгэл эмээг нь анаага бид гурч гурлаа байдаг байсан гэхэр чи бараг тэгэл 4 тавтагаас хойшсон гэр ана нэг 8 9 10 10 тагаас ахуулаад үнэ мүнээ саадаг байсан байгаа. Тийм гоё тий. Тий. Тэгээ 3 4-өөдөө хүүхдүүд чи морь зөр унаад эхэлдэг гэсэн. Тий. Агаа чи нэг 8 та би чи нэг 6 тагаа хоёр хониндоо явдаг байсан. Тэгэнгүүт эмээ яг өдөр нар одоо энэ дээр ирэнгүүт эмээ боорцог авчирна гэл тэгэнгүүт яг тарыг боорцог боорцог арай л хүрээдэг юм. Би нэг 6 маргааттай анх морь сурч ирсэн баха. Тэгээ тийм сайн биш. Шууд маа тэр ах ер нь зэрлэг л дээ. Шууд суулгаал дагуулаад төгссөн. Би ингээл нус мус ингээл юу ингээл бэж хаал нэг жижиг гэдэг. Чи юунд ойлоод байгаа чи юугаа ташуурдаач гэдэг. Юу тэр жолоо молоогооч барьж чадахгүй тэгээд хүчээр яжсэн. Дараанаас хурдан морь уналт сурна гэж. Чи ер нь хурдан морь унах юм байна гэдэг. Би унахгүй гэдэг яагаад төгсөхгүй. Аа тийм үү. За ойлоод ийшээ нэг айл руу явчих дээрээ. Гэт наа суулгач морин дээр суулгач. Зайд. Зайд. Морин дээр суулгач. За тэгээд тэр айл руу яваад айл руу нэгээл цогоол явж байна. Цогж цогж ирсэн нь за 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 шууд эргээл уу гэж чи морчин тэр хурдан уяны морчин шууд тэгэхээрээ шууд пангаалж ирсэн. Тэгээд шууд ингээл пангаас зураал ингэсэн. Чи бие суултаа бие суултаа гэж уналтаа би бүр хоёр чиг унах гээд байгаа юм чи. Тэгээд бие сууллаа нэг хит хурдны хорч амар гоё ингээд нэг гоё Түшт бараг. гоё мэдрэмж ингээд тэр нэг аягүй гоё санагдаад. Яг нөгөө цогж могоод нэг шогш могшхоор бүхстэй амар өгч зайд чи. Тэгээд ёо амар гоё санагдаад өмд өмд шалган орсон шүү дээ. Тэгэл анх гиндэлж нэг сураал. Тэгэл хамгийн ганц юм нь би тэгж явчаад бот жирэмт уян дээр тэр бусад ах мах нар унжаа шүү дээ. Бүх мөрийг би тойруулдаг гэсэн юм. Тэр нь ядаргатай. Тэд нар чинь зөв унаал шууд яваад өгч чинь. Таралчаал. Тэгээ би тэр уян дээр гээл өдөржин халуун нарна ингээл Тийм шүү дээ. юу их вэ гэл ээж авах хурдан ирээсэ. Хаста хурдан хурдан зайлах юмсан гэж дотроос амар тэгж боддог. Тэгээ дараа нь ингэ бодгоо төөх гэдэг. Хүүхэд ээжтэй. Орчих гээд байд ярина. Би чи оргосон шүү дээ бас. Би чи нэг 2 3 удаас оргосон шүү агаатайгаа. Оргоод тэгээд хээр унтж агаад алуулан гаалцсан шүү дээ. Хээр унтчихс болдгоо. Нөө нэг дайрлаг дайрчдаг марчдаг гэдэг. Би арай ганцхан бууз үзсэн. Энэ бууз ягаад ганцхан үлдэх юм бэ? Харагдахгүй шүү дээ энэ араа. Яг эдний доогоор орчих. Тэгээс би үйл бууз үлдээх үү? Энд эдэр яханд энд байж шүү. Энд Бууз энд үлдэх шүү. гэж. Сая дөрөв өгсөн шүү дээ. Би дөрөв дөрөв үрсэн те би Хязгааргүй бол яг хурдан мөрний өгч. хоёр моёр за гурав таад л ундаг байсан юм. Өөд ихэлсэн юм байна. Энэ Монгол таах юм бол энэ олдог тоххой. Манай хүүхдүүд нь Олгодсон шүү дээ. Би хөдөө морины хүүхэд байсан. Нөгөө чи үлдэнэ үлдэх гэдэг. Хараа камер бичиж гэнэ үү? Энэ нэс гоё гоё гарч шүү. Наа чи гоё гараад байгаа. Энэ жоохон онцгой гарч байна. Гэрлэн жоо. Гэрэл Би хоёрыг орлоод яах вэ? энэ хэлгэн байл дүүргээ гараараа гэдэг өгчихсөн. Би шууд камер хальт харуулад. Газ юм хэлээл тэгэл ингэ. Заавал юм хэлэхдээ зав царайгаа харуулж хэлээ. Бас даваа халж шварэ. Амар. Заагаад ирж штэ. Хоёлаа ч дээлтэй хүмүүс Яг ингэдэг те. Гэрт орохоор те. Зайлт яач Бас яаж ч болохгүй тэгэл айл бодсон явах. айл хэсгээр те. Тэгэл тэнд буусыг наад нэг аадах нь халаад байдаг. Юу гоё юм бэ лээ. Ер нь Бага айл цацгалцдаг шүү. бодоод хахад нэг аав маавтайгаа цуг явахаар их амар юм бэлээ. Айл ямар ч ачаал миний яан байна тэр хамаагүй. Одоо өөрөө аав болчоод айлаар явахаар ч би бас өөрөө нэг жоохон бас юу жонти бас байж суухгүй бол Тий. бас ингээ муудчих болохгүй эсвэл хуцнараа төлөө хамаагүй байж болохгүй. Тэгээ сайхан ингээ нэг бууртай ингээ сууж лахгүй бол болохгүй. юм байна. Тэр ам авто манайс тэр үр үжиг хин мэддэг. Тийм шүү дээ. Хин тавхт. Одоо л жоохон би ми бас жоохон зүг авч явахгүй бол энэ айл цагаан сар чи бас их ёс ёсчуудтай баяр юм байна. Тий. Тэгээд дээрэс нь одоо нэг ахмадууд ч хөрийг хараад идэм биш үү? Бас. Тий. Хана юу гэдэг вэ? Утгаа аваад өгч. Би энэ юу дэс буцаагаад өгсөд. Чи тэгэд багныхаа голоор гүгэл голоор нь гараад голоор гүгэл энүүгээр баг ёс чиг яриад байгаа. Ямар хамаатай. Биш ээ зүгээр гутгал авах хэрэгтэй. Энэ хэрэггүй энэ хэрэггүй энэ. Дээд өмсөг бол тооцохгүй гэж таа. Наа үгүй. Тэгвэл бас үе үед л тийм хүн байдаг юм байна тий. Би ихсэн гэж байгаа үлгэр ярьж хагаад хоёр гэртээ илүү гэрт чинь галтгаа малтгаа болдсон шүү дээ тий. Тэгээд за ингээд та нар бүгд нүдэн анжи манжи гэж хагаад үлгэр ярьж хагаад хажуудлын гэрлүү ороод өрөм дээрээс нь гэж идж хагаад баригдчихсан гэдэг. А чи чи өөрөө амар сэргэлээ Би бэ. болохоор үлгэрээч ярина хажуугаар ямаач Ямаач. Сайн уу. Аа за. Оо Аа энэ ямар тансаг юм бэ энэ. Юу гэдэг вүлээ? Баярлаа гэж. Цагаан сараар KFC идээд Монголоор Цацаараа. Наа чи хэл устай хэл устай. Оо та өмдөд тавихгүй. Дотор өмдтэй байхгүй юу? Аа тийм үү. За яа. Халууцсан байна л да хөр. Халууцсан. Одоо миний гоо дорхлол даарна. За. Та хоёр дүүдээ баярлалаа. захтаа Сайхан битүүн. Одоо тэгээ сайхан битүүртлэл идэж уу штэ. Өдөр ч юм бол. Та ч айл нутгийг хүлээ. Ахан Төв аймаг Төв аймаг. ээж аа бол сэргэлэнгийнх төв сэргэлэн. Өө бүр аваргын нутаг юм тий. Энэ штэ аварга одоо манайх чи манай сэргэлэн чи одоо Төв аймаг чинь хамгийн олон аваргатай хамгийн олон алдартууд уяач штэ. Аа бүр гарлан Тий. юм сайн авахшилтай. Сайн нутаг шүү. Авахшилтай шүү. А нэг юм мэддэг юм шиг. Энэ ялчгүй дээлбэл өмсгөр ялчгүй нэг Угшил авлаа гэж. Угшил мугшил. Нутаг мутаг тий. Аварга маварга өгнүүд араас игээд орж ирж байна. Юу одоо Ханаасаа бүр одоо харин энэ тийм. дээлрүү харахад ороод ирээ. Ингээд суул мул хүртэл нэг ингээд ирж штэ шүү. Тийм үзэлж харагдаг. Канад Канад юм байна тий бүр. Гойж өгсөн. Канадын виски гэж штэ. Гойж өгсөн. Ах юунаас англиас аваад руу. Англиас авсан тий. Саяхан өгсөн. Тий, нэг өөрөө их төхөр нь За гойч байхаа. Тэгээд гоё очсон баярлаа. Бүтсэн тий. энийг өгсөн чинь хин боб даалт наадгаа даалт тэгээд ондоо нөгөө данцгаа гаргаад ир гэдэг. Тэгээд данц Даачгаач нэг юу данчка гэж шиг. явлаа явлаа. Дисмо мисмо гэдэг юм ааш. Цаас нойлон цаас салбитыг авдаг. Данчка мачка. Жохон татаал зүг хил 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 амар шууд орж шít. Галдраад ажиллаа гэж. Чанартай юм өөр юм а нэрээ. Өгшил мөгшил хийгээд Тий. Даашгаа угшлаа. түрүүхэн хамарч ирсэн шууд нэг талдаа номонд орж ирсэн. Дотроос нь зүгээр цэцэг цэцэг гараад ирж шít. Тий. Битүүнэр чинь тэгээд ингээл сайхан ярьж хөөрөөл Тий. идэж уугаал тэгэл Өнөөдрөөс битүүн өдрийн цэрэг бас тавтаж уншлаа. Бас их ёс жүдэгтэй өдөр юм шүү. Хил амдаа лиж болдгоо гэж ш тийм ээ. тий ерөөсөө тийм Айлт хонж болдгоо бас сүнс мүс нь яадаг гэж бас юм байт юм байна. Нохоо гаслуулж болдгоо тэр нэг л сонин санагдлаа. Манайх одоо тийм их нохоо гаслуулд юм байна. Тэрийг одоо одоо ёс жаяг болтол нь ингэж одоо цэрэл цэрлэхийг бодоход одоо нохоог тийм амар яад юм бах гэж бас бодлоо. Бас би ч өөр нэг дээр үзэж одоо айл болгон л нохоотой тэгэл нөгөө буцаад ирэнгүүд өсгөлдөг байсан юм байгаа. Тэгээд тэрүүгээр нь бол ер нь ер нь бол энэ нэг ёс жаяг маяг гэдэг ч юм бол хүмүүсийг ер нь жоохон Барьж байгаа, хүмүүжүүлэх тий? барьж байгаа Барьж юм л та. Орон дотроо уйлж болохгүй гэдэг чинь Тий. тэгэл харанхуш нь уйлахгүй орондоо уйлахгүй Зүгээр л саяхан би Тийм. гэртээ орон орон дотроо хоол идэх орон дотроо хөвтөж хагаад дуулж үзлээ. дуулж болтгүй. Дуулж үзлээ. Би нэр одоо том болцсон яагаад нэр дууж үзлээ. Аа. дураараа юу. Дураараас дөрвж үзлээ шүү дээ. Оо, Одоо өстө болохгүй гэсэн бүх юм нэ. Эхлээд 500 төгрөг. Зоос мөхтэйсэн дээ бид. А 500 төгрөг гарч ирсэн. Зоос байсан. 100 төгрөг л байсан шүү дээ. 50 төгрөг 100 төгрөг мөнгө чим зоос байдаг байсан чинь Тий. 500-ын зоос байдаг гэсэн. Ямар ч 500 5 төгрөг чинь 50 төгрөг мөрөг чинь зоос Зоос байсан. байсан. Би Тийм 50 тийм тийм. төгрөг харин зоос байсан. Тийм тийм тийм. тийм. 100-ын зоос гоё байдаг шүү дээ. Доргоцоо нөгөө нэг юм авч иддэг 50 төгрөг. Нэр зоостой ер нь стаканта жимс мимс. зоос мөнгөтэй байна гэдэг чинь эдийн засаг нь хүчтэй байна гэсэн үг. Хүчтэй байна л гэсэн үг. үг гэж тий. 50 төгрөг мөнгө гэж тий. Тэгэл зоосгүй болол зоос бүгд томигдаал. Тэгэл аавыг 100 төгрөг өгч 50 төгрөг бол бүр амар санаж байна. Юу онжимгүй. Юу онжимгүй. Юу онжимгүй. Юу болоод Нэг үзүүлэр үзүүлэх гээд. Нэг мастер класс үзүүлээд нөө. Будаач будаач сахлаа бодоо гэж. Үзүүлэр үзүүлэр үзүүлээд Галын бургандаа өргөдөг өргөдөг юм өргөцсөн үү те? тий юм өргөсөн арай. Сүүл Өнөөдөр өргөдөг лөө маргааш өргөдөг лөө? Өө өнөөдөр өргөх. Өнөөдөр өргөдөг те? Тий. Нэг гал руугаа хараа нөгөө нэг юунаасаа уугуулад Тэгээ дотгон дээр бас нөө мөсцөс тавьдаг те. тий. Тий. Нөгөө ган шар Хөдөө мөдөө тахнасаа бол хэвээр амар ясч яддаг та. ганганаасаа уугуулчих. Аа. Хин ирж мөсөд морин цангадаг гэлээ. Лам бурхан. Лам бурхан. хоёрын шашин шашнууднаас өөр идэм бах та ухааны Шүн 10 шүн 12-оос өнгөх юм. Хөөх тэгвэл Япончууд амар хууль армадаан зүүн баталж байгаа юм байна тий. Лалынхныг хорьцож мөргөл үлдэх юм Японд. Японд уу? Тий өчтөр. Тэгвэл армадаан нэг А тэгвэл арманд нь эхэлж байгаа Одоо болохоор гудамжинд ингээд Янз бүрийн болвол болох юм уу шууд шууд явуул. явуулна. Хорьцсон шууд. бид нар ч нөгөө хевс мэвсээ барьж байгаа болох юм шүү. Юу чи хаа заагүй л яа. Өө сая харин би ажлын өрөөр орч маа нэг өрөө маа өрөөнийг солиорч нэг маа цуг ажлыг хар хувцлах өрөө нэгцэн гисэн байж ингээ мөрөв залбираад. Яа 2026 25 он. Одоо монголоор бол 25 онд дуусчих хэвчээ. Тийм Монгол 25 онд. Сайхан л. Одоо миний үжи маргааш 5-наас хүрнэ шүү Ай. дээ. Цагаан сарын өмнө төрсөн. Оны дараа Хичээнгүй 7 7 Бараг сургуульд орлоо одоо. Бас нэг янзлдаг нэг арга үед бас нэг компьютер дүүншүүлээд яадаг гэнэ нэг яадаг. Тэгээд нэг ануулаад ямар ч гэрэл нь унтарсан. Одоо нэг ганц борсонгүй байгаа тэр нь явал. Би чаа өөрөө яг валсогонд байсан юм чи. Яасан. Уг нь өөрхий өстой юм хэлгээгүй тий. Тэг аав хуцыг аваад арай зөөр хуцыг миний оронд тавьчих. Манай боол хөсвөг нь ч гэсэн нөгөө нэг басаат хийсэн. Заав нүгий. Нөгөө араас. Тэгээ басаатай яг адилхан шүү дээ. Тэр чинь бас хөөх нэг юм бит хоёр нэг л юм хий. Нэг л сайн хийсэн. Үгүй юмуд нэг сайн хийсэн байхгүй. Тэгэл өстой солих юм нэг наклаад бензин л хоёр хийсэн шүү дээ тэгэл.